1992 оноос өмнө бол төрийн бас байгуулгууд бол сонгодог утгаараа байгаагүй, төлөвшөөгүй. За үүнээс хойш одоо үндсэн хуулийн хүрээнд төрийн бас байгуулгуудын эрхцээ орчныг бүрдүүлэх ажлыг бол хийж явсан. 1997 он төрийн бас байгуулгын хуулийг бол баталсан. Харин улс төрийн нам шашны байгуулгуудыг бол бий даасан хуулиар зохицуулж явж ирсэн байгаа. За та бүхэн нэг тоон өсөлтийг харуулъя. 1997 онд анх төрийн басын хуулийг баталж байх үед манай бас 1000 гаруй төрийн бас байгуулгууд байсан бол энэ тоо давтамжтайгаар өсөж ирсэн. Одоогийн хамгийн сүүлийн байдлаар 18325 төрийн бас байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Монгол улсын хэмжээнд нийтдээ 170 мянган хуулийн этгээд бүртгэлтэй байдаг бол төрийн бас байгууллагууд 10% нь эзэлж байна гэсэн юм тоон статистик гарч ирж байна. За төрийн бас байгууллагууд гол төлөв хүний эрх, эрүүл мэнд, боловсрол, соёлын шинжлэх ухаан, барилга бат байгуулалт, нийгмийн хамгаалал, байгаль орчны чиглэлд үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдөр 51.5% нь огт үйл ажиллагаа явуулдаггүй гэсэн юм тоон статистик гарч ирсэн. 49.5% нь ямар нэгэн байдлаар үйл ажиллагаагаа явуулж байна гэж. За төрийн бас байгууллагуудын 79% нь Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулж байна. Үлдсэж байгаа 21% нь хөдөө орон нутагт үйл ажиллагаа явуулж байна. За нийт дүнгээр нь авч үзэх юм бол нийт төрийн бас байгууллагуудын 1% нь тайл өгсөн байна. 1%. Өөрөөр хэл 99% нь ямарваа нэгэн байдлаар тайлгандгүй, энд ямарваа нэгэн төрийн одоо тайлгнал хүлээж авах, хяналт тавих энэ одоо ямар нэгэн одоо үйл ажиллагаа бол энд бол огт хийгддэггүй. Санхүүжилтийн авч авч үзэх юм бол энэ бол тэгтээ 2011 оны статистик гэдэг таа авах авч үзээрэй. Өөрөвлийн 7 жилийн өмнөх статистик. Яагаад тэгэхээр ерөөсөө төрийн бас байгууллагын та холбоотой асуудлаар ямарваа нэгэн одоо судалгаа, үнэлгээ өгөх энэ ажлууд бол огт одоо хийгдэхгүй явж ирсэнтэй холбоотойгоор хамгийн сүүлийн байдлаар бол 2011 оны нэг юм статистик байгаа. За энэ дүн одоогоор бас өөрчлөгдсөн байна. Ягаад гэхээр хуулийн дотоод хэргийн амаас хуулийн төслийг боловсруулах хүрээнд хуулийн хэрэгжилтийн үр нөлөөний судалгааг бол хийдэг. Энэ судалгааны үр дүнгээр жишээлбэл олон улсын байгууллагын санхүүжилт 80% төрсэн гэсэн ийм статистик гарч ирсэн. За төрөн бас асуултан дээр яг энэ асуудлыг бас хөндөж ярьжээс учраас би энэ дээр бас илүү дэлгэрэнгүй хариулт тайлбар дээр бас тайлбарлаж явна гэж ингэж бодож байна. За 21% нь бол хандив тусламж, ердөө 3.9% нь бол гишүүдийн татвараар санхүүждэг ийм одоо байдалтай явж иржээ. За төрөө хэлсэн 1997 онд батлсан төрийн бас байгуулгын хууль батлагдсны дараа манай улсад үүнтэй холбоотой бас бусад хуулиуд батлагдсан байна. Тухайлбал татварын хуулиудыг 1998 онд батлсан, иргэний хуулийг 2002 онд батлсан, за бүртгэлийн хуулийг бол 2003 онд батлсан. За эдгээр хуулиуд төрийн бас байгууллагынхаа хуультайгаа уялдахгүйгээр хоорондоо бас зөрчилдөөн байдлаар тухайн үедээ батлагдсан хэрэгжиж байгаа ийм одоо байдал үүссэн. Эндээс болоод хуулийн хэрэгжилт, хуультай холбоотой асуудлууд үүссэн баг. Хийдлүүд үүссэн. За тухайлбал иргэний хуульд бол ашигын болон ашигын төлөө бус хуулийн этгээд гэж англиад ашигын төлөө бус хуулийн этгээд нь хоршоо сангийн хэлбрээр үйл ажиллагаа явуулна гэдгийг бол хэлж өгсөн. За гэтэл бүртгэлийн хууль дээр сая тавхан анзаарах юм бол дөрвөн үйл ажиллагааны хэлбэрийг энэ хоёрын ашигын уу, ашигын бус дорх уу гэдгээр ялгахгүйгээр бидаасан хуулийн этгээд хэлбрээр бүртгэхээр хуульчилчихсан байсан. Тухайлбал үүнд хэвлэл мэдээлэл, боловсрол соёлын шинжлэх ухаан, за эрүүл мэнд, шинжлэх ухааны хуулийн этгээдүүдийг бол хуульчилсан байсан. За энэ нийт дүнгээр бол 1600 орчим хуулийн этгээд энд хамаарч байгаа. За үүний 1000 нь бол би нээлттэй үгэн дээр хэлжсэн хэл мэдээллийн байгууллагууд байна. За сая 3-7 хоногийн өмнө парламентаас бүртгэлийн хуулийг шинчилж баталсан. За эдгээр хуулиудаар саяны хэлж байгаа энэ дөрвөн хэлбэрт багтж байгаа 1600 хуулийн этгээдийг ашигын төлөө буюу компани хэлбэртэй байх уу, ашигын төлөө бус буюу төрийн бас байгуулгын хэлбэртэй байх уу гэдэг сонголтоо өөрсдөө хийж
үйл ажиллагаа явуулах тодорхой хугацаа болгохоор ингэж заасан байгаа. Энэ боломжийг бол төрийн албан хүчээр хийхгүй өөрсдийн сонголтоор дамжуулж хийнэ. Өөрөөр хэлбэл бүртгэлийн хуулиас энэ дөрвөн хэлбэрийг хассан байна. За, төрийн бус байгууллагын хууль бол гишүүдтэй үйлчлдэг, нийгэмд үйлчлдэг хэлбэрээр үйл ажиллагаа явуулахаар ингэ заагдагдж хуульчлагдсан байсан. Үндсэндээ сая хэлсэнчлэн төрийн бус байгууллагууд нь өөрөө эдийн засгийн байдлын хувьд бие дааж өөрөө төлөвшж үйл ажиллагаа явуулах тэр боломж нөөцөө үндсэндээ шавж байна. Өөрөөр хэлбэл санхүүгийн хувьд бол хараат байдалтай болж ирсэн ийм одоо байдал байна. За, сая хэлсэнчлэн 18,000 төрийн бус байгууллага маань яг өөрийнхөө бүртгүүлсэн тэр зорилгодоо чиглэсэн үйл ажиллагаа явуулахгүй байгаа ийм одоо байдлууд бол их гарч ирж байгаа. За, та мэдчихэж байгаа мөнгө угаах терроризмтай тэмцэх манай улсын гишүүн улс орон тийм учраас энэ хүрээнд бас холбогдох үүр хүлээсэн асуудлууд бас байгаа. За, ердөө төрийн бус байгууллагуудын 2% нь төрөөс ямарваа нэгэн байдлаар дэмжлэг авч санхүүжиж байгаа ийм одоо байдал байна. За, тийм учраас энэ дээр төрийн одоо ямар дэмжлэг үзүүлэх үү гэдэг асуудал хамгийн их чухлаар тавигдж байна. Өөрөөр хэлбэл сая хэлсэн чинь 97 онд баталчаад 98 оныхаа татварын хуулиар төрийн бус байгууллагууд үзүүлжсэн татварын хөнгөлтүүдээ аваа хийцэн. Тийм учраас үндсэндээ нөгөө төрийн бус байгууллагууд дээр төрийн зүгээс ямар дэмжлэг одоо үзүүлэх вэ гэдэг тэр одоо эргэцүү орчин өөрөө байхгүй болсон тоолботоогоор санхүүжилтийн хувьд таны төрөө санаа зовж ирсэн нийт одоо тэр 80% нь олон улсын санхүүчихаас өөр аргагүй байдалд орсон. За, энэ өн өөрөө бас нөөцөө шавж байгаа. Энэ өөрөө нөөцөө шавж байгаа. Тийм учраас шинэ хууль эргэцүү орчингоор төр иргэний нийгмийн байгууллагуудыг яг яаж дэмжих вэ гэдэг асуудлаа илүү их тодорхой болгож төр дээр гол зүйлж байгаа татварын хөнгөлтүүдэд шийдэх тэр зорилго чиглэлийг дэмжиж, өөрөөр хэлбэл тогтвортой одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр байгууллагуудаа бол бодитогоор дэмжиж, нөгөө талаас төрийн бус байгууллагын халхавчаар бизнес эсвэл улс төр өөр бусад үйл ажиллагаа явуулж байгаа тэр асуудлуудаа бас шүрдээ цэвэрлэх юм одоо асуудал үүрж байна. Энэ нь өөрөө төрийн бус байгууллагуудаа албан хүчээр татан болгож байгаа асуудал биш. Эсвэргээрээ бодитогоор үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагуудад тэднээсээ ялгаж илүү дэмжих, хөгжүүлэх ийм одоо хэрэгцээ шаардлага манай улсын хувьд бий байна. Тодтогдж байгаа ийм асуудал юм аа. За, тэгээд энэ хууль хэрэгцээ орчинттой холбоотой наривчласан бидний концепц гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл иргэний хувьтайгаа нийцүүлээд яг одоо төрийн бус байгууллагын бүртгэлээ хий. За, мөн төрийн бус байгууллага байгуулахгүйгээр хуулийн этгээд байгуулахгүйгээр иргэний нийгмийн үйл ажиллагаа явуулах тэр одоо хэрэгцээ орчнуудыг бас шинэ хууль дээр бичиж зохицуулъя гэсэн ийм өөрчлөлтүүдийг хийж байна. Иргэний нийгмийг дэмжих зөвлөлийг байгуулъя. Өөрөөр хэлбэл энэ зөвлөлийн чигүүр бол төрөөс иргэний нийгмийн байгууллагатай харьцах тодорхой институт сарилт хамтын ажиллагааг бол бас өдөрт нь зохион байгуулъя. Ялангуяа энэ татвар одоо үйл ажиллагааны чиглэлтэй холбоотой асуудлууд дээр яг ямар үйл ажиллагаа одоо үйл ажиллагаа явуулвал энэ хөнгөлтүүдийг одоо үзүүлэх вэ гэдэг асуудлыг энэ зөвлөлөөр дамжуулж бас шийдвэрлэдэг байя гэдэг ийм үтцийг бол бий болгохоор зорж шийдэж байгаа. За, тэгээд нэмээд тодцоход хэлэхэд бол түрүүн бас асуултан дээр бас нэлээд өмнөх ихтгэл дээр нэлээд илүү тодорхойлогдж яригдсан учраас би бол хэлчихье гэж бодож байна. 80% нь одоо олон улсын байгууллага санхүүжиж байгаа нь одоо манай улсын үндэсний авилгүй байдалд бас бэрхшээл учруулж байгаа гэдэг бол өөрөө ямар үндэслэл шалтгаантай вэ гэдэг хэлэх тодтогдж би хэлэх шаардлагатай байна гэж үзэж байна. За, нэгдүгээр тул яг Монгол улсын төрөөс өөрөө бодлогоор иргэний нийгэмээ дэмжих алхам хийхгүй байна. Сая хэлсэнчлэн ердөө 2% дэмжлэгтэй санхүүжилтийг өгж байгаа асуудал бол өөрөө иргэний нийгмийн төлөвшөлд бол дэмжлэг болохгүй байна. За, хоёрдугаарт энэ өөрөө энэ байдал нь өөрөө эсрэгээр олон улсын санхүүжилт өөрөө давамгаалах тэр одоо байдлыг өөрөө бий болгоод байна. Бий болгоод байна. Тийм учраас энэ нь өөрөө эсрэгээр иргэний нийгмийнхаа төлөвшөлд бэрхшээл бодистоо очруулж чадахгүй байна. За, нөгөө талаас сая хэлсэн би тэрүүн мөнгө угаахтай холбоотой асуудлыг ярьлаа. Төр нь өөрөө халахвч байдалтай
тийм төрийн бус байгууллагуудыг бий болгож тэнд гэрээ хийх байдлаар мөнгө угаах хэлбэрийн үзэгдлүүд бас гарч ирж байна. За нөгөө талаасаа төрийн бус байгууллагуудын халахвчаар одоо бас бусад хууль бус гэмтрэхийн шинжтэй үйл ажиллагаануудыг явуулж байгаа асуудлууд байна. Та бүхэн мэдж байгаа бол хэдхэн жилийн өмнө байгаль орчны чиглэлийн нэг төрийн бас олонний танил төрийн бус байгууллага уул уурхайн компаниас одоо дарамтлаж мөнгө аваад тэр бүр тэн дээр бол бас тухайн компани руу одоо галт зэвсэг хэрэгжилж халтсан асуудал хүртэл гарч ирсэн. Тэгээ энэ дээрээ одоо эрүүгийн яаж шийдгэл хүлээж ирсэн асуудлууд үүсч гарсан байгаа. За мөн одоо энэ чиглэл дээр бас тодорхой төрлийн одоо бас төрөөс мөнгө угаах төрлийн ийм үйл ажиллагаанууд явагдсан, яаж шийдэгдсэн ийм одоо асуудлууд тохиолдлууд бас гарч байгаа. Тийм учраас энэ асуудлыг бол цогцоор нь хууль эрх зүйн орчин цогцоор нь шинжилгээ хийлгэж байгаа гэдэг хэлээ. Баярлалаа.